За хүний бие махбодд судасгүй эрхтэн гэж байхгүй. Тийм болохоор бид судсыг төвийн болон захын судас хэмээн нэрлэдэг. Төвийн судас гэдэгт нь зүрхнээс гарсан гол том судсуудыг нэршдэг бол захын судас гэдэг нь уг том судаснаас үзүү, дээд мөчөд, доод мөчөд рүү цусаар хангаж буй судсуудыг захын судас хэмээн нэрлэдэг. Энэ судсуудад тохиолдсон эмгэгүүдийг захын судас эмгэг хэмээн нэрлэдэг бөгөөд энэ дийлэнх шалтгаан нь бол судас хатгах хүчин, дараагийн шалтгаан бол чихрийн шижин хүчин орно. Мөн судасны бүлэнт үргэлжлүүд, мөн судасны цөлхнүүд, ховор тохиолдох судасны эмгэгүүд ордог. Энэ өвчин үүсэх дийлэнх шалтгаан бол бидний амьдралын буруу хэрэглээ. Энэ нэгдүгээр шалтгаан бидний хоол хүнс. Хоол хүнсний хувьд өөх тоос, давс, чихэрлэг зүйлсийг хэтрүүлэн хэрэглэдэг. Мөн хоол хүнсний илчлэгтэй холбоотойгоор бид ажил хөдөлмөрөөр эрхэлж чаддаг. Энэ бол судас хатуур хөвчний дийлэнх шалтгаан бол. Дараагийн шалтгаан бол тамхитал. Тамхитал гэдэг бол тамхи хүний биеийн бүхэл судсыг гэмтээдэг. Ялангуяа тархи, зүрх, бөөр, мөчтийн судсыг дийлэгтэй гэмтээдэг тул энэ хэрэглээг зогсоох хэрэгтэй. Дараагийн шалтгаан нь бол архитал. Архитал гэдэг бол цусны бүлгэнэх чанарыг өөрчилж судаснд илүү бүлэн үүсэх магадaltaй. Мөн зүрхний, тархины судасны тархамд хатуурлыг үүсгэх эрсдэл хүчин зүйл болдог тул эдгээр зохицгүй хэрэглээг бид амьдралаасаа хасах хэрэгтэй. Захын судасыг эмгэгийг хялбархан оншилж болно. Үүнд таны хөлийн явж байгаа алхалтын чадвар. Хэрвээ та хол явхоор таны хөлийн ирээн булчингаар чинэрч өвдөх, хөл даарах, мөн хөлийн арьс хуурайших, мөн хөлийн хунсны тэжээл чанар өөрчлөгдөх ийм шинжүүд илрүүл та эмчт хандах хэрэгтэй. Мөн гарын хувьд гарын юм өргөх даах чадвар алдах, мөн хүүтэнд гарахад маш хурдан гар даарах, мөн хөхрөх, хурууны үзүүрүүд хөхрөх, цайх зэрэг шинж тэмдэг илэрчээвэл эмчт хандах хэрэгтэй. Захын судасны онцлогооны хувьд их хялбар. Нэгдүгээр онцлог өгөхөөр та зовоороо сайн лавлах хэрэгтэй. Миний сая дээр дурдсан зовор илэрч байвал эмчт хандах. Хоёрдугаар онцлогоор юу гэхээр судасны ABI индекс буюу судасанд ирж байгаа даралтыг үздэг онцлогоо байгаа. Энэ бол энгийн хялбар аргаар онцлон. Дараагийн онцлогооны арга бол судасны эхо. Судасны эхогоор бид судсаар урсаж буй цусны урсгалын хурд нарийнсан зэрэг хэр байна гэдгийг оншилж болдог. Энэ бол энгийн хялбар арга. Мөн наривчилсан шинжилгээ гэвэл бүтэн биеийн болон мөчтийн тоцогчтой компьютер томограммын шинжилгээ хийх юм. Энэгээр бид судасны бүхэл бүглэлийн нарийнсан зэргийг тогтоож эмчилгээний стратеги боловсруулах бүрэн ач холбогдолтой. Цөөн тохиолдолд сарвуу, тавхайн, нарийн бичил судсыг тодруулах зорилгоор бид ангиографийн шинжилгээ хэрэглэдэг. Захын судасны эмгэгээс үржилсэн сэргийлэхэд хялбархан энэ бол та өдөр тутмын амьдралдаа эрүүл зөв хооллолт, эрүүл зөв хөдөлгөөн, тогтмол эмчит үзүүлж байх нь таны захын судасны болон зүрх судасны өвчнөөс үржилсэн сэргийлэх арга юм аа.